Build Mongolia гэж бүтээн байгуулалтын дөрвөн салбарыг нэг дээвэр доор нэгтгсэн. Олон улсын бизнесийн хамтын ажиллагаа, худалдааны үзэсгэлэнг бид нар дөрөв дэх жилээ зохион байгуулж байна. За, мэдээж улс орны бүтээн байгуулалтын тулгуур байгаа нь бол уул уурхай, зам тээвэр, барилга угсрал, эрчим хүч гээд олон салбарыг хамарсан энэ үзэсгэлэн маш зохион байгуулалт өндөр түвшинд өнөөдөр эхэлж байна. За, сайн байна уу? Цэмж хувьчаан компаниас оролцож байгаа ажилтан байна. За, манай байгууллага 41 дэх жилдээ ажиллаж байгаа. Монголын барилгын материалын үйлдвэрлэлийн унаган үйлдвэрүүдийн нэг ийм компани байна. Барилгын салбарын шилдэг аж ахуйн нэгж нутгийн буян групп маань Build Mongolia үзэсгэлэнд жил болгон амжилттай оролцсоор ирсэн. Манай хэрэгжүүлж байгаа олон олон төслүүдээс Happy Residence орон сууцны барилга маань Build Mongolia 2023 онд барилгын шилдэг төслөөр шалгарч байсан. Энэ удаагийн Build Mongolia үзэсгэлэнд манайх маань 3 дахь удаагаа оролцож байна. Энэ удаагийн үзэсгэлэнд манайх өөрийн үндсэн бүтээгдэхүүнээс гадна одоо шинэлэг Европын холбооны улсын олон улсын стандартад нийцсэн тэс хоолоогоор оролцож байгаа. За, манай компани Premium Mining Service-ийн энэ үзэсгэлэнгийн ерөнхий ивент тэтгэгчээр оролцож байгаа. За, тэгээд Монгол улсын гол үндсэн салбарын төсөл хэрэгжүүлэгч компаниуд, гүйцэтгэгч компаниуд хэрэглэгч нар нэг дор цугласнаараа мэдээллийг нэг дороос авах бүрэн боломжтой болж байна. Ер нь Build Mongolia үзэсгэлэнд бид нарын бас бусдаас ялгарах гэж зорилдог ганцхан чухал зүйл бол энэ дөрвөн салбарт инновацийг нэвтрүүлсэн байгууллагуудыг түлхүү сурталчилж, цоо шинэ технологийг одоо авчирснаараа хөгжлийг бий болгохыг зорьдог ийм арга хэмжээ байгаа. Тэгээ өнөөдөр үзэсгэлэнгийн талбай дундуур ороод явхад урд өмнө барилгын салбарт одоо бас хараахан нэвтэрч амжаагүй цоо шинэ тийм Монголд үйлдвэрлэж байгаа материалууд ч байна. Гадаадын оролцогчид цоо шинэ одоо технологиуд бас импортоор Монголын зах зээл дээр нэвтрэх гээд манай үзэсгэлэн дээр анхны танилцуулга хийж байгаад одоо үзэсгэлэн зорин гэж сонирхож байгаа зочид та бүхний өмнө бахархалтайгаар одоо мэдээлмээр байна. Энэ жилийн экспо маань өргөн цар хүрээтэй зохион байгуулалт сайтай болж байна. Үүнд ч гэсэн нутгийн буян групп маань оролцож өөрийн барилгын орон сууцны хоёр төсөл бусад охин компаниудынхаа үйл ажиллагааг дэлгэрэнгүй танилцуулж байгаа. Энэ жилийн хувьд бол барилгын материалын үйлдвэрлэлийн салбар нь илүү оролцож байгаагаар онцлог байна. Ер нь барилгын салбарт шинэчлэл авчиръя гэвэл, бүтээн байгуулалтын салбарт шинийг бүтээе гэвэл, шинээр хий гэвэл Build Mongolia үзэсгэлэн дээр заавал ирэх хэрэгтэй шүү гэдгийг бас дахин хэлмээр байна.